Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Та бүхэндээ Бүгд Найрамдах Солонгос улсын залуучуудад эрүүлжүүлэх хүн хорхойлон бэлдмэлийг танилцуулах гэж байна. Байгаль эх хүнд 120-оос 150 наслах хэмжээг хүсэн байдаг. Гэтэл Африкт дундаж наслалт 40, Япон Солонгост 80, харин Монголд асуултын тэмдэг байсаар ирсэн. Яавал эрүүл, залуу, идэвхтэй урт наслах вэ? Хариулт нь маш энгийн. Эрүүл зөв хооллолт болон хүнсний нэмэлт тэжээлүүдийг тогтмол хэрэглэж эд эсдээ тэжээл өгөх явдал юм. Япон Солонгос гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ болсон Миоби капсулыг та хэрэглэснээр элдэв төрлийн өвчин эмгэг, хавдар, зүрх судасны өвчин, бэлгийн сулрал, мэдрэлийн ядаргаа зэргээс урьдчилан сэргийлэх боломжтой. Мөн түүнчлэн эд эсийг тэтгэн тэжээлгэж, залуужуулах, илүүдэлжингээс сэргийлэх гэх мэт олон төрлийн үйлчилгээтэй. Миоби бүтээгдэхүүний найрлаганд орсон амин дэм эрс бодисуудыг танилцуулъя. Энэхүү бүтээгдэхүүний гол түүхий эд нь хүн хорхойтой бөгөөд витамин А, витамин B1, B6, B12, витамин С, витамин D, E, фосфор, кальци, магний исэл, марганец, төмөр, лецитин зэрэг хүний биед зайлшгүй хэрэгтэй тэр бүр хоол хүнсээрээ дамжуулан авах боломжгүй эдэлс минералуудыг агуулдаг байна. Эрүүл, идэвхтэй урт наслацгаая. Миоби капсул. Хүн 60 нас хүртлээ үрчлээгүй эрүүл толигор арьстай 20 настай юм шиг л туранхай гойлог байх бүрэн боломжтой. Хоол хүнсний зөв бус хэрэглээ эд эсэндээ тэжээл өгч чадаагүйгээсээ болж хүний биеийн эрхтний систем наснаасаа эрт муудаж хөгшөрдөг. Чухам таны биед хэрэгтэй хоол хүнс болох энэхүү минералсан хүн хорхойдон бэлдэмэл нь таныг 60 настайдаа ч 20-той юм шиг эрүүл чийрэг бие эрхтэнтэй байх боломжийг олгоно. Нэг капсулд хүн хорхойдоо болон хүний биед амин чухал хэрэгтэй эрдэс бодис минералуудыг агуулсан Миоби капсул монголчууд бидний гар дээр ирлээ. Мөнхийн залуунаас Миоби капсулаа та захиалж бид үнэгүй хүргэж өгнө. Япон Солонгос гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ болсон Миоби капсулыг та хэрэглэснээр элдэв төрлийн өвчин эмгэг, хавдар, зүрх судасны өвчин, бэлгийн сулрал, мэдрэлийн ядаргаа зэргээс урьдчилан сэргийлэх боломжтой. Эрүүл, идэвхтэй урт наслацгаая. Миоби капсул. Япон Солонгос гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ болсон Миоби капсулыг та ч гэсэн хайртай дотны хүмүүстээ бэлэг болгон өгөөрэй. Хүсэл хүслийн дээд эрүүл мэндийг бэлэглэгч Миоби капсул. Хоол хүнсний зөв бус хэрэглээ эд эсэндээ тэжээл өгч чадаагүйгээсээ болж хүний биеийн эрхтний систем наснаасаа эрт муудаж хөгшөрдөг. Мөнхийн залуунаас Миоби капсулаа та захиалж бид үнэгүй хүргэж өгнө. Утас 63 15 58 63 49 3.